бидэнд хийх зүйл бас их байна үнэхээр. Тэгэхээр одоо бол биднес хит хитэн зүйл дээр анхаармаар тодруулмаар зүйлүүд байгаад байна гэж. Ер нь мах бэлтгэлт хийчихсэн буюу үндсэндээ хээрийн байгаар нэгдэлтсэн махны чи хэмжээ ер нь хэдийн хэмжээний мах байгаа юм бэ? Энэ махыг хэдүүлээ зах зээлд нийлүүлэхэд нь яаж дэмжлэх үзүүлэх вэ гэдэг асуудал нэг хамгийн чухал асуудал байна. Энэ хавар үн докторжуулахаас 130 тэрбум төгрөгийн хөнгөлтэй 3% хөтэй зээлийг махны нөөс үрдүүлэхэд улсын их хурлаас баталж одоо эрх олгосон байгаа. Эндээс ер нь талан хүрээгүй 50 тэрбумыг 12 аж ахуйн нэгжил авч одоо бэлдсэн байгаа. Хэдийгээр 3% үүтэй ч гэсэн аж ахуйн нэгж бол эндээс бүрэн аваагүй гэсэн үг. Яагаад гэвэл урд өмнө урд жил нь аж ахуйн нэгжүүд нөөцийн мах бэлдээд үнийн ханшны зөрөөгөөс алдагдлт орсон. Тий. Тэгэхээр 55.5 тэрбумыг л авсан 12 аж ахуй гэж. Ер нь цаашдаа бол хүн сүдэй аж ахуйн хөнгөн үйлдвэр яам бол энэ үйлдвэрлэл яам энэ махны нөөцийг бол бүрдүүлэхгүй ээ. Энийг аймаг нийслэл нь өөрөө бүрдүүлчих хэвээр. Яагаад гэвэл худалдаа, сүлжээ, зойр агуулах бүгд нийслэлтэй байдаг. Энд бол яамны зүгээс ийм бодлоготой байгаа гэдгийг бас хэлье. Тэр малчтын хотод бэлтгэгчгээд байгаа махны тоо хэмжээг гаргаад борлуулалтын дэмжижгүй мөнгөчөөд энэ өвлийн хүндрэлийг давхад их хэрэг болох юм байна. Энийг л шуурхай хэмээр баярхуу дараа орон нутгуудаасаа нэгтгэж аваад нэг асуудыг шийдвэл зүв болов гэж. Тэр мах бэлтгэлийн асуудал бол одоо төртөө тэргүй цаг байдал хүндэрч учраас малчид эр суваа малаа ангилаа тодорхой хэмжээний мах бэлдсэн ойлгомжтой дардсан байна. Тэр махыг л хэдүүлэн аймаг сумаар нь хэдийн хэмжээний мах байна уу гэдгийг гаргаж ирээд борлуулах юм дээр нь дэмжлэг үзүүлчих юм бол малчид бэлэн мөнгөжөөд өвс төжээлийн эргэлт нэмэгдээд тэгээ энийг өвлийн хүнд цаг үеийг даван туулахад нилээн том дэм болох ёстой юм а. Энүүнийг л маш аралтай судалгаа тооцоог нь гаргаж хиймээр байна гэдэг асуудал.